За guys сайн уу тэгээд Sunday байна. За тэгээд тийм ээ энэ бол миний царай. Яг гоо би өмнө бичлэгнүүд дээр царай гаргаж ирсэн. Гэтэ яг сүүлд орж ирсэн subscriber-сууд миний царайг бол хараагүй байх. Яг суур руу орж хараагүй л бол. За тэгээд өнөөдөр хэдүүлээ миний setup-тай танилцах болно. Тэгээд энэ room tour шүү. Room tour хийхгүй. Зөв setup л юм. Тийм тэгээд яг гоо энэ setup-ийн бичлэгээ далимдуулаад нэг юм хэлчихье гэж санагдсан. Жохоо урам хугарсан гэх юм уу. Намайг хүмүүс хак ашиглаад байгаа гэж лээ. YouTube subscribers-ийн хак ашиглаж байгаа гэж лээ. Тэгээд яг би багийн юмд гомцдгоо л тэгтээ яг тэр өгнөд нь жоохон ингээд зүрхэнд тусаад байна заяа. Гэтэ би яг үннийг хэлэхэд бол ямар ч хак ашигладаггүй 100% ингээд YouTube алгоритмын талаар судалгаа хийж яагаад яг ямар бичлэг хийх вэ гэдгээ төлөвлөж байгаад хийдэг. Тийм болохоор гоё. Би бас өөрөө яагаад ингэж их нэгдэт байгааг ч ойлгохгүй байна. Тэгээд ямар тач 음식에 떴는 зэрэг. Тэгээд шууд бичлэг явуулсан. За одоо яг та нар миний сетапыг харж байна. Тэгээд миний сетап яг яаж харагддаг вэ гэхээр одоо яг ингэж харагдана. За яг харагдцсан хувьд бол саяных шиг байлаа. Тэгээд одоо шууд мэдээж сетап юм чинь та нар миний компьютерийн үзүүлэлтийг харахыг хүсэж байгаа байх. Гэтэ компьютерийн тодорхойг бол би өөрөө харуулахыг хүсэхгүй. Яг энэ чинь задрагаа байгаа л та. Задрагаа байгаа. Гэтэ би харуулахгүй. Яагаад бол кабель менежмент холбоор хог байгаа заяа. За одоо би яг үзүүлэлтийг нь одоо энэ чинь харуулчих. Тэгээд та нар харж байгаа байх. i5 4 ген тэгээд GTX 750 Ti энтер гэл те. Тэгээд за одоо шууд зүүнээс шууд баруун талаа явчих заяа. Тэгээд энэ спикер болохоор спикерийн одоо өсгөгч те. Өсгөгч болохоор Kissonly гэдэг брендийн өсгөгч байгаа. Тэгээд ямар нэг одоо код мод мэдгүй тэгээд хоёр спикер. Уул ингээ хоёр талаа тавьмаар байгаа чинь wire нь хэтэрхий жижигхэн тэгээд богинох нь тэгээд энэ хоёрыг ингээ ойрхон тавьсан байгаа. Нэг нь процессор дээр нэг их өсгөгчтэй тавьсан. Тэгээд энэ юу вэ гэдээ бодож байна. Энэ нөгөө нэг CTS-ийн став дээр гарахтаа энийг CTS TikTok-ын гэрэл гэдээ ойлгоцсон. Яг угаасаа анх энийг хараад угаасаа шууд анх хараад спикерний удирдлага гэж угаасаа тааж чадахгүй шүү дээ. Ямар нэг гэрэлнийх эсвэл одоо MP3 тоглоомчийн юу л гэж бодно. Энэ болохоор спикерийн удирдлага байгаа. Power off. Амар чанга дугаар. AUX mode. Тэгээд тиймэрхүү байна. За тэгээд дахиад баруун тишээ явах юм бол энэ ч нэг хөөрхөн chopper байгаа. Тэгээд энэ chopper ингээд юу anime otaku shop-аас авсан. За тэгээд яг үндсэн компьютер монитор энтер нь одоо нийлж аваад ингэж харагдах нэ. Тэгээд миний wallpaper чинь юу гэлээ нэр Sword Art Online байгаа. Sword Art Online 4K wallpaper. Тэгээ wallpaper чинь wallpaper энэ төр ч яах вэ? За тэгээд та нарын харж байгаа ч тийм чи keyboard маань байна, mouse маань байна, микрофон байна. Тэгээд keyboard mouse хоёрыг болохоор та нар харсан байж магадгүй зарим нь хараагүй байх. Хэрэг хараагүй байгаа л одоо яг энэ ч гарч байгаа линкээр ороод тэгээд хараарай. Тинчээ би яг бүтэн unboxing хийсэн байгаа. За тэгээд unboxing хийж гараагүй юмнууд нь гэвэл энэ чи Blue Snowball Ice байгаа. Тэгээд Blue Snowball тэгээд Blue Snowball Ice хоёрын хооронд мэдгүй би л ялгаа орж хараагүй заяа зүгээр нөхөл мөлн жоохон ялгаатай байх гэж бодсон. Яг би нөгөө нэг микний одоо boom arm байхгүй шууд энэ урдаа тавьчтэй. Яг хичээл хийхдээ хаяа энэчнээ хийн тэгээд хаяа энэчнээ хийчдэг. Тэгээд энэчээ хийхдээ микрофоно ийшлүүлээд эсвэл ийшлүүлээд тэг хийчдэг. Тэгээд энэчээ хүний хөөрхөн Pikachu энийг Япон явахдаа авч исэн. Яаж нэ. За тэгээд баруун тишээ явах юм бол энэ ring light байгаа. Ring light нь зүгээр л ring light байгаа. Дүнжих гараас авсан. Тэгээд ямар нэг брендийн хол гэж би бол бодохгүй. Гэхдээ яг ажиллахын хувьд амар гоё ажиллана. Уул нь энэ төвчлөөр нь энэчээ байдаг гэсэн. Cable management хийгээд. Тэгээд cable management-тэй одоо нэг жоохон яг багцлцсан байгаа. Ширээгээ өөрчлөхдөө нөгөө cable management-аас өөрчлөлтсөн. Тэгээд одоо
ямар цагаар нэмээ. За ямар ч тач энэ ч манай гэрэлний өдөртлөг байгаа. Энэ ч хамт багцлцсан. Тэгээд энийг одоо ширээ удахгүй хийлгэн тэгээд тэр ширээгээ яхаар энэ кабель мэлж өгдөө нэг бүс хий гэж бодож байгаа. Одоохонд ингээд зүр багцлаад өргөцсөн байгаа. За тэгээд цаашаа явбал гоё ингээд ийм хоосон талбай байна. Тэгээд нэг хоосон талбай болохоор ингээд хоосон чигээрэл байж тээ. За нэг иймэрхүү байна да. За тэгээд өөр миний талаар илүү их мэдэж авах юм бол авахыг хүсвэл одоо би танарт нэг гоё юм харуулъя. Тийм гоё юм харуулахаас өмнө бас сандлаа танилцуулах бол манай сандал уурлаад байгаа шиг байна. Манай сандал зөвөр нэг хятадын Langhao гэдэг брендийн сандал байгаа. Гэтэ яхаа хятадын ч гэсэн мөр дайжгүй зөө. Тэгээд энэ доороо хөл амраагчтай. Тэгээд энэ хоошоо наалж яам тий. Тэгээд энэ ч нэг тэртэй ингээд энэ доош шигдчихтэй. Яах ч юм. За бүр их мэдэж авахыг хүсвэл би төгөлдрөөр тоглодог. Энэ нэг зүгээр цахилгаан төгөлдрөөр манай өвөө авч өгчээсэн. Тэгээд баярлаа. За тэгээд өөр танилцуулах юм баг байхгүй дээ. Тэгээд шууд энэ бичлэгээ өндөрлөхгүй яах вэ? Тийм яг юу яг хэлэх гэж байгаа мартах гэж байна. Тэгээд чи би эргүүлчихсэн. За тэгээд би яг энэ бичлэгээр талентуулаад бас нэг юм хэлчихье. Тэгээд тийм би Q&A хийх гэж байгаа. Тэгээд Q&A-ийн асуултуудыг энэ доор авна. Тэгээд Q&A-ийнхаа асуултуудыг тавихаас өмнө яг энэ ч харагдаж байгаа нэг хаштагаар яа бид нөгөө нэг 100 саб дээр 100 сабынхаа спешиал дээр Q&A хийнэ гэж мөрдсөн байхгүй юу. Тэгээ манай хүмүүс Q&A яач ваа гэж асуусан. Тэгэхээр би одоо нэг кадр л хийж байна да. За тэгээд энэ ашиглаж байгаа хаштагаас юу шүү. Миний 100 сабын спешиал дээр хийсэн Q&A одоо хаштаг шүү бас яг тухайн үед үзчихсэн хүмүүсээ байвал бас тий сайн аа гэж. Ямар нэг хувийн асуулт тэгээд дээрс нь ямаа одоо хувийн асуулт гэдэг нь одоо нэг сэн асуултууд байдаг шүү дээ. Намайг юу гэж боддог вэ? Намайг шафтаад хийх үү? Нэг тиймэрхүү асуултууд байдаг шүү дээ. Тиймэрхүү юм асуухгүй шүү. No. Харин бас нэг юу байгаа болцол байгаа. Нэг л асуулт асууна. Ерөөсө 2 асуулт асуухгүй нэг хүн. Тэгээд 2 асуулт асуувал би аль нэгийг сонгож байгаа л хариулна. Тэгээд өөхөд нь оруулахгүй гэсэн үг. За тэгээд миний сетап бичлэг ийм богинохон байлаа. Гэтэ та нарт таалагдсан гэж найдаж байна. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Падам.